сайн байна уу? Өнөөдрийн хичээлээр бид YouTube сайт руу нэг хэрхэн бичлэг апплод хийх талаар уулзах болно. За тэгэхээр youtube.com гэдэг арай. За YouTube сайт руу бичлэг апплод хийхэд тулд апплод хийх бичлэг байршуулна гэсэн үг. Мэдээж эхлээд өөрийнхөө профайлаар нэвтрсэн байх хэрэгтэй. За жишээ нь би бол энэ профайлаар нэвтрсэн байна. За тэгэхээр өөрийнхөө Gmail-ийг нэвтрээд орсны дараа энд YouTube руу орох бол апплод гэж тавьж байгаа. За энэ дээр дарлаа. За ингээд YouTube апплод гэсэн хаягтай орсон байна. За энд бичлэгээ апплод хийх хэсэг байна. За энэ суман дээр дарж апплод хийн. За энд бол бичлэгээ ямар байдлаар байршуулах вэ гэдэг нь public гэвэл одоо бүх хүн харж болохоор байршуулна. Unlisted гэвэл YouTube-ийн хайлтанд гарч ирэхгүй. Тэгэхээр энэ нэнтэй танихгүй хүмүүс бол бичлэгийг ч үзэх боломжгүй. Зөвхөн таны холбоос нь явуулсан хүмүүс бичлэгийг нь үзэх болно. За private бол бас адилхан. За schedule гэвэл яг одоо upload хийсэн ч гэсэн яг тодорхой хугацааны дараа хийзээ YouTube дээр байршуулах вэ гэдэг нь өөрөө сонгоно гэсэн үг. За тэгэхээр энэ удаа би бичлэгийг public-аар сонгоё. За тэгээд энэ мөн баруун талын sidebar дээр бол өөр нэгэн хэд хэдэн сонголтууд байна. Энд бол шууд live stream буюу live YouTube-аар live хийх сонголт байна. За тэгээд энд бол Google Photos буюу одоо Google таны одоо Android-оор авсан зургууд чинь одоо өөрөстэй автоматар хэрвээ та Google Photos-оор хадгалдаг бол тэндээс slide show юм уу тэнд дугаар бичдэг бас ийшээ шууд импортлоод оруулж ирэх боломжтой. За энэ одоо би өөрөө баг хийсэн шууд бичлэгийг тоолох гэж байна. За тэгэхээр documents руу ороод Camtasia Studio-д орвол энд Nature 3 гэсэн болдог дотор Nature 3 гэж байна. За энэ бол Испани хэлний Nature сэдвийн 3 дугаар дасгал хийсэн бичлэг байгаа. За үүнийг сонгоё. За тэгэхээр энд бол upload ингээд юм гарч ирж байна. Хэдэн хугаар гарч ирэх вэ гэж гарч ирж байна. Хэдэн минут upload хийгдсэн байх гэж гарч ирж байна. За ойролцоо 5 минутын дараа дууснаа гэсэн. За тэгэхээр энд бол хэдэн мэдээлэлүүд байна. За жишээ нь энд бол basic info буюу таны одоо оролцоо бичлэгийн талаар үндсэн мэдээллүүд, жишээ нь title, description, тэгээд tag-ууд, нэг нь tag байгаа бол time chain гэдэг нэмж болно. За энэ tag-уудын тусламжтайгаар бол Google дээр хайлт хийгээд хүмүүс таны бичлэгийг илүү хурдан олох боломжтой. За translation. За энд та title-аа бичээд өөр хэллэлд орчуулах боломжтой. За илүү global олон хүнд хэрэгтэй зүйл хийж байгаа бол эндээс та сонголт хийж болно. За тэгээ monetization буюу та бичлэгэн дээрээ сурталчилгаа тавиад тэгээд хүмүүс сурталчилгаан дээр мөнгө дарах юм бол биш дарах юм бол мөнгө авах тэмдэгтэй тохиолдол байна. Хэрвээ таны бичлэгийг олон хүн үздэг бол энэ бас таамаг тушаад үзээрэй. Google AdSense төлөвөөр хэрэглэнэ. За энд бол нэлийн гүнзгий төвшний advanced settings байна. За яг ямар төрлийн каталог юм бэ? Таны одоо оруулж байгаа газрын уртрг өргөрөг бичлэгийн хэл. За тэгээд үзэж байгаа хүмүүс таны одоо subtitle нэмж болох уу? Тэ? Гарчиг болон тайлбарыг нь орчуулж болох уу гэх мэт зүйлэн сонголтууд. За тэгээд хизээ хийсэн бэ гэх юм уу? За энэ дээр өнөөдөр бичижээ. Бас өнөөдөр саяхан хийсэн бичлэг байгаа. За тэгээд өөр энүүгээр за комент бичиг зөвшөөрж байна уу? Зөвшөөрж байна. Ямар комментүүд харуулах вэ? Бүгднийг эсвэл зөвхөн миний харуулахыг зөвшөөрсөн комментууд за энд бүгднийг сонгоё. За тэгээд комментуудаа гаргахдаа ямрын дээр нь гарах вэ? Хамгийн олон хүн лайк дарсан ч юм хамгийн олон олон хүн сэтгэл үлдээсэн лайк дарсан ч юм эсвэл дислайк дарсан коммент эсвэл хамгийн сүүлд хийсэн үү гэдэг сонголт байна. За энэ дээр бол би топ коммент сонгоё. За тэгээд users can rate him for this video. Хэрэглэгчид энэ хүү бичлэгт хэрэг үн ямар гоо үнэлгээ өгсөн бэ гэдгийг харж болно гэсэн үг. За дараа нь энд бол лицензээ сонгож байна. Стандарт YouTube лиценз. Одоо Creative Commons Attribution гэсэн байна. За энэ бол Creative Commons-ийг сонгож байна. Яг энэ хоёр үндсийн ялгааг нь сайн мэдэхгүй. За тэгээд дараа нь энд caption certification буюу this content has never aired on television in USA. Энэ миний оруулж байгаа контент өмнө хизээч Америк нэгдсэн улсад зурагтай гарч байгаа бэ гэсэн сонголт байна. За тэгээд энд бол enable age restriction буюу одоо хэрвээ таны оруулж байгаа контент ямар нэгэн контентод насны хязгаар таа энэ гэсэн.
хэрэг сонгох хэрэгтэй ч тэтэс доош насныхан үзэж болохгүй ч юм уу тийм байх юм уу гэдэс сонгоно. За бусад basic info руугаа орол. За энд бол би бичлэгээ public-аар оруулахар сонгосон. За хэрэв schedule болох юм бол за хэдхийн хэд өдрийн хэдэн сарын хэдэн цагт оруулах вэ? За тэгээ private-аар бол одоо хин хинд харуулж болох вэ? За unlisted бол бас яг адилхан. Аа тэгээд бусад өөр хүмүүс рүү явуулна гэсэн. Цөөн линкийн холбоос нь явуулна гэсэн. За одоо ийш оруулж байгаа видеогоо би өөрөө playlist лөө нэмье. За жишээ нь би одоо энэ Duolingo-гийн хичээл оруулж байгаа. Энэ Spanish-ийн хичээл тэгэхээр хэрэг чадлыг. За тэгээд эндээс өөр тохирох playlist тохирох байх болохоор энэ хоёр playlist-ийг сонгоод оруулна гэсэн. За тэгэхээр title дээр нь Spanish хэлний хичээл. За байгаль 3 дугаар хичээл. За хичээл гэдэг үг. Ингээд онлайн хичээл. За одоо харин энд тайлбар дээр нь Duolingo.com сайтын спам хэлний хичээлүүдээс танд хүргэж байна. За. За энд бол бас хоёр сонголт байгаа. За энэ хоёр сонголт бол Google Plus дээр таны бичлэгний та бичлэг оруулсан талаар мэдээлэлний өгнө гэсэн. Энэ бас Twitter дээр явуулна гэсэн сонголт байна. За энэ ч одоо нэг юм уншиж байна. Энэ ч уншиж байгаа юм юу вэ гэхээр энэ бичлэг 100% болж дуусны дараа YouTube сайтад орсны дараа thumbnail буюу одоо YouTube руу ороод үзье. Thumbnail гэж юу вэ гэдгийг үгээр хэлэх. Тэгэхээр төвхтэй болох шууд хараалаад танд тайлбарлая. За жишээ нь энэ бичлэгний хувьд энд байгаа зураг бол thumbnail, энэ нар бүгд thumbnail. Аа тэгэхээр яг аль зураг нь энэ дээр таны бичлэгнийг үүсгэхэд ямар зураг харагдах вэ гэдэг нь эндээс сонгоно. За энэ ингээд 100% болоод процессын хийгээ дуусны дараа бол энэ танд хэд хэдэн сонголт гарч ирэхээс гадна та өөрөө 2 мегабайт хүртэлх хэмжээтэй файлыг апплоад хийх боломжтой. За болчихлоо. За энэ ингээд 100% болоод дуусны дараа энд бол publish гэсэн сонголт гарч ирж байна. За одоо удахгүй энд thumbnail-ийн сонголтууд гарч ирнэ. За энд бол видео менежер буюу видеогоо өөрчлөх, ташууд видеон дээр editing хийх боломжтой, YouTube дээр өөр яслах боломжтой. Тэгээд бас дахиж өөр шинээр бичлэг нэмэх боломжтой байгаа. За би шууд thumbnail-ээ сонгоё гэж бодлоо. За энд хийж орох юм бол за байгаль 3 гэдэг юм тэгшээ thumbnail байна. За үүнийг апплоад хий. Click publish to make your video live. За видеогоо барьж чадах юм бол publish дээрээ гэсэн юм. За энд цаанаас сонгогдсон thumbnail гарч ирлээ. Thumbnail. За энэ нь бол бүөрхийг тавихыг хүсэж байгаа болохоор дараа нь сонгоё. А сонгоцсон байгаа нь удахгүй өөрчлөгдөх байх гэж бодож байна. За эндээс дарахад бол энэ бол өөрөө. Ингээс солигдож байна. За тэгэхээр custom thumbnail дахиад сонгоё. За байгаль 3. За upload хийгдэж байна. Upload complete. За энэ хаяг дээр миний бичлэг барьснаа гэсэн үг. За save and draft. За одоо миний thumbnail сэлгэж байгаа юм байна. Sub change. За ингээд миний
сонгосон thumbnail тавигдсан. За дөнгөй publish даруул YouTube-д тавьсан гэсэн. За дан. За ингээд миний бичлэг YouTube-д тавигдлаа. За энэ хүүчлэг үзсэн танд баярлалаа. Дараагийн хичээлээр дахин үзэх.